Майнын сургаал. Ачита багшаа биширч авралт бурхан та мөргөе. Ариун номоо дээдэлж асралт хуврах та сүслэе. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Цагаан сүгэр тэжээсэн ээжийн ачийг яндашгүй, гэгэн номоор гийгүүлсэн багшийн ачийг хэмжишгүй. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Салхин тоогцсон үл шиг сарниж оддог нас шүү. Усанд тогтсон хөөс шиг урвж оддог бие шүү. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ашиг алдрын зэрэглээг хөөж яахан гүйцхэв. Амин ч хүслийн цангааг тайлж яахан бархвэ. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Мөнгөөр аргалж болдгүй мөнхө бусыг санаарай. Өнгөөр хуурч болдгүй үйлийн үрийг бодоорой. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Энэ ертөнцийг мэхлэвч орилгийг мэхэлж чадах уу? Эцэс жаргалыг гордовч тамыг алгасч дөнгөх үү? Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Үхэх төрхийн орчилд үнэн чанарыг таниасай. Жаргах зовхын ээлжинд буян нүглийг ялгаасай. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. 10 хар нүглээ гэмшин байж намынчил юу? 10 цагаан буйна баясан байж хөгжөө юу? Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Өвчин доройг асарвал үрийн буйнаа нэмэн шүү. Өтгөс буурайг өргөвөл насны буйнаа нэмэн шүү. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Үгээгүй ядууг тэтгвэл эдийн буйнаа нэмэн шүү. Үлэмж мэрэгдийг хүндэлвэл эрдмийн буйнаа нэмэн шүү. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Өгөлгийн үрээр баяжнал хомхой сэтгэлээ даралтай. Үнэн журмаар дэвжнэл хуурмаг явдлаа орхилтой. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Өглөг өглөгийн дээд нь номын өглөг юм шүү. Өмг өмгийн дээд нь багшийн өмг юм шүү. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Өөрийн төлөө явсаар өөдлөх нь үгүй зүдэрдэг. Өрөөлийн төлөө явсаар уруудах нь үгүй дэвшдэг. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Энэрл хайрын хураар хилэнгийн туймрыг дараарай. Эрхэм бэлгийн гэрлэр Мунхагийн харанхуйг үдээрэй. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Адгуу догшин сэтгэлийн жолоог залхад бэрх шүү. Арга бэлгийн ухаанаар аяын тааруулж номхотхоорой. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Үнэн гэж үзэгдэвч үнэмлэхүй утгыг гэрээрэй. Би хэмээн хөөрөмшөвч бэлэг брамидыг судлаарай. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ухаан шинжвэл хоосон, усанд туссан сараа, нотлон шинжвэл хоосон, нойрон дургсан зүүдээ. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ариун бодийн мөртөө алгасрал үгүй шамдалтай, арилсан хутагтын номдоо алдралт үгүй хичээлтэй. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Эцэг богд ламыга эг шиг шүлгээр тахив. Эх болсон амьтдыгаа энэ сургаалаар ачлив. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Агшин зуурч хагцалгүй арьяа баламын тэтгээрэй. Аюул бүхнээс гэтлэгэн адистэд юугаа хайрлаарай. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Шинхэн тараг шиг буйн нь бодийн хөрөнгө болтугай. Шижир алт шиг сургаал нь сэтгэлийн ариусал болтугай. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум. Ом мани бадми хум.